За, улсын Гончигдан цэргийн арслан Өлзийсайхан хоёрын барилдаан барьцтай бэлдсэн байна. За, Өлзийсайханы барилдаан бол тэгэл бас элт барилдаантай л юм бөхтөө хөлд орно. За, харин бас бужигнуулж түргэн шуурхай барилдана. Ийм л барилдааны онцлогтой бөх. За, Монгол улсын гэрэл Батнасангийн Гончиг дамбын хувьд бол одоо Өлзийсайхантай Моноолтарын барилдаж байна. За, хэн хэн нь бол үндэсний бөхөөс гадна бөхийн чөлөөт барилдаанаар хичээллэдэг ийм бөхчүүд. Гончигдамб гардын хувьд бол бөхийн чөлөөт барилдааны спортын мастер. За, Өлзийсайханы хувьд бол олон улсын хэмжээний олон мастер. улсын хэмжээний мастер. За, Гончигдамб гардын хувьд бас наадмаар их сайн барилдаад байгаа бөхөө. Урд өмнө улсын баяр наадмын 3 давж дөрвийн даваанд өвдөг жороодож байсан Батсуурь Дархан аварга сугадаа давлаад зүүн талаараа золгоо сугадаад өөрийнхөө үндсэн барьцаанд бол хүрсэн. За, ингэж байгаа тавирчих үед тавирах гэж хуураад буцаагаад зайлчих вий, зайллаа. Улсын зам Бүрэвсайхан аймгийн арсан Алтангэрэл хоёрын барилдаан барьцаа дарсан зүүн талаараа дөрвөн золгоо барьцаж байгаа. Барьцаа авч байгаа харагдлаа сая. Барьцаа дарлаа. Дархан аварга Батсуурийн барилдаан баруун талаараа золгосон байдалтай ган толгос сөрөөд нэг сайхан суганы барьцаа авлаа да. Зайлж хоёр талдаа мөшөглөө. Бусгаа зайлагч сайхан хийдэг бөхтөө. Хоёр бүхийн барилдаан барьцаа дарч байна аймгийн хар цагаан Лудархын Гантулга Дархан аварга Батсуур. Сүхбаатар аймгийн Онгонсмэр аймгийн Хурцарсан Нямдоржийн Өсөхбаяр улсын хар цагаан зогтын. За, зүүн дээрээс яван аварга. Зүүн дан золгосон юм байна. Зүүн дан золгоос зүүн гараа бол сугадаж огшоогоо татгцсан. За, эндээс бас барилдан шүү дээ аварга Дархан аварга бол. Цаана оюун бол Эрхэмбаяр барилдаан барьцаа. За, сая аваргынхаа барилдааныг харуулсан дээр шүү. За, Монгол улсын начин Содномын Эрхэмбаярын зээдүү Галаа Дархан Гантлага. Үндэсний хоёр наадмын өсвөрийн барилдаанд их шүүх төлөж ирсэн. 2006, за 2008 оны улсын баяр наадамд дүрлүүлсэн баг. Тэр жил пүрэв сүрэн дүрвэлсэн санагдаад байна. За, Даашин Агсруул хоёрын барилдаан. За, энэ хоёр бүхийн барилдаан бол сонирхолтой барилдаан болно. Дөрвийн давааны бас л чанга оноолтуудын нэг яалч байхгүй. За, аварга харцгаа хоёрын барилдаан сайхан задгаа болж байна. Аймгийн харцгаа Дархан аварга хоёрын барилдаан. За, улсын харцгаа Зоригт Баатар дээр цаа талд Хурц Арслан Амгалан Баатарыг хөөгөөд юу харагдлаа. За, улсын Дархан аварга Номсор хажуугийн Батсуурь аймгийн харцгаа гал удрахын Гантулга хоёрын барилдаан бол их сонирхолтой задгай жоохон барилдаан. Завхан аймгийн их уул сумын Ариад Даян дэвжээ Даян дэвжих групп Завхан Даян дэвжээнийг улсын начин Батцэнгэлийн Жимэд Бандантай Булган аймгийн Ишиг өндөр сумын Ариад Сүл спортын хороо Сүнгийн Туяа компани зорчигч тээвэр хоёр компани өгөх улсын начин Бямдоржийн Төвшин төгссөн. За, Гантулга гарцах шуудган дээрээс голлоо түрээд явсан. За, аврагч одоо энийг мэдж байгаа тосгуулаа нэг хавир. За, барьцаатай барилдаа үргэлжилж байна. Хөмөрсөн дөө цаад талд нь Анар заа нэг хөмрөө дутуудаж байна. Нямзамбуу Арсланг. За, энэ нэг дүйцийн энэ барилдаанууд ч бас л ер нь гоё барилдаанууд гарна да. За, Дархан аварга Батсуурь аймгийн харцаг Гантулга хоёрын барилдаан барьцаа дарлаа. За, Монгол улсын Дархан аварга Батсуурь аймгийн харцаг Гантулга хоёрын барилдаа нэлээ удаашарч байгаа. За, Гантулга гарцгийн хувьд бол өнөө жил бэлтгэл сургуульд бас сайн байгаа юм байна. Заалны барилдаанд ч сайн барилдаж байсан. За, харин Батсуурь аврагч нь хариулт мэхэл бэлдэж байгаа бах та одоо. За, ингэж толгой уургалуулдаг ч бас буруудаа аврагт. Гантулга гарцгийн хувьд ерөнхийдөө өөрөө бол барилдааны санаачилгыг авч барилдаад байгаа улсын харцаг аймгийн харцаг Галудархын Гантулга гарцаг. За, Монгол улсын соёлын гавай зүтгэлт Монгол улсын начин судмын Эрхэм баяр начны одоо улс удмын хүчитэнд аймгийн харцаг Галудархан Гантулга улсын их баяр наадмын өсвөрт бас дөрөв үлдэж улсын шан тосолыг хүртэж байсан. За, харин л бас нэг аймгийн баяр наадам түрүүлчин арслан болчихно гэж бас олон жил хүлээлгэж байгаа юм бөхтөө. Сүрийн барилдаан аймгийн ард цагаан Лудархын Гантулга Дархан аварга хоёрын тунал тэнцүүхэн сайн барилдаад байгаа. Чиг үзэж барилдацгаадаг ийм улсууд. За, барьсан бол давуу талтай түрээд явандаа буцаагаад тавирчих үед хутгаа дутуудлаа. Давуулаа бариад авсан Дархан аварга Батсуурь. Батсуурь аваргатай бол их л сайн барилдаж байна. Аймгийн Арзаг Галудархын Гантулга. Тэр одоо барилдааны төгсгөл дээр л яадаг юм гэхээс Дархан аварга Батсуурь аймгийн Арзаг. Улсын Харьцаг Ганбаатарын үргэлжилсээр явна. За Монгол улсын дархан аварга Намсрайжавын Батсуурь аймгийн Харьцаг галуудархын Гантулгаар дөрөв давлаа. Хоёр бүхийн барилдаан бол удаашар тэгш барьцаанд хүрсэн. Зайл тойруулж хататаад зайлах мэхээрэн давлаа.